бас нэг юм эрхэм хүндэтгэл зочныг өргөж байна. За зочны хүлээж авах билнэ үү? Билээ. За тэгэхээр энэ цаг бол маш чухал цаг байна. Тэгэхээр өнөөдрийн энэ хүлээс хойших мэдээллийн хүрэх зочноо бүгдээ хамтдаа халуун халуун ажлаар өгтөө орцгоо ингэ бид таарах юм. Монголын залуучдын хөгжлийн нэг хэсэг болж байна. За сайн байцгаана уу залуучуудаа. Тэгээ та бүддээ бас Монгол цэргийн баярын өдрийг мэндийг хүргэе. Тэгээ Монгол улс гэхдээ сүмэн Монголын эзэн түрэн гэд байхад бидрийг өнөөдөр бахарх юмтай болгож чадсан тэр хүмүүс бол манай Монгол цэргүүд, манай Монгол өвөг дээдсүүд маань байгаа. Тэр чагуулгаараа бид нар бас энэ өдрийг Монгол цэргийн өдөр болгосон гэж үл ингэж ойлгож байгаа. Тийм учраас өнөөдөр бол хэдийгээр цэргийн баяр гэд бид нар нэлээд сурцсан боловч өнөөдөр бол залуучууд бидний хувьд бол яг хараггүй Монгол бахархлын өдөр юм байгаамаа. Тийм учраас хэдүүлээ монголоороо бахархацгаая гэж үнэн хэлхийг хүсэж байна. За нав мөнхөт гэдэг. Тэгээ зарим нэгтэн огт уулзж байгаагүй бах, зарим нэг нь бас телевиз радиогоос юм уу эсвэл Facebook, Twitter-ээс харж байсан байх. Тэгээ өнөөдөр манай дэлхийн зөнгийн залуучууд маань надад 21 аймагаас ирсэн хамгийн шилдэг залуучууд нь байгаа шүү гэж хэлсэн байгаа. Тийм учраас өнөөдөр бас бидэнтэй энд хамт уулзах, за дээр нь бидний ажиллаж байгаа, хийж байгаа, бидний бас юу хүсэж мөрөөдөж байгаа энэ бүгдийг бас эргээд таадтайгаа ярилцах боломжийг олгож байгаа. Бас та нарыгаа юу ихийг хүсэж байгааг сонсох боломжийг олгож байгаа бас дэлхийн зөнгийнхэнд юуны өмнө баярласнаа илэрхийлье. За Монголын залуучдын холбоог мэддэг нь гараа өгдөө. Мэддэг нь гараа өгөх гэсэн нэр юм байна. 1, 2, 3, 4, 5, 6, 7, 8. За. Окей. Тэгэхээр ямар ч байсан залуучдын холбоог бол Монгол улсын дийлэнг холонх нь мэддэг ийм байгууллага. Тэгэд мэдхээс ч арга байхгүй. Монголдо төдийгүй Азиадтай хамгийн ууган залуучдын байгууллага гэж одоо түүхэнд бичигдэж явдаг. Бид нэр 93 жил өөрийн гэсэн түүхийг бүтээсэн байна. Азийн залуучдын байгууллагууд гэхдээ анх үүссэн одоо нэг 86 жилийн ойтой ийм байгууллагууд байдаг. Тэгэхээр бид нар бол хамгийн түрүүнд нэгдэж чаддаг, нэгдээд бас бүтээж чаддаг ийм үндэстэн ийм залуучуудтай эх орон шүү гэдэг нэг баталгаа нь 93 жилийн түүх байт юм аа. Монголын залуучдын холбоо түүхэндээ 6 төрлийн одонгоор шагнагдсан байдэг. Хамгийн эхнийх нь 31 онд авсан байдаг. За дараа нь тэгэл 39 он, дараа нь тэгэл 50-аад он, 60-аад он, 70-аад он гэдэг. Энэ авсан одон болгон тухайн үед залуучууд бүтээсэн төр зүйлүүдэд өгсөн байдаг. Хамгийн эхнийх нь болохоор хувьсгалын дараа шинэ Монгол улсыг байгуулахад оруулсан залуучуудын үүрэг оролт нь өгсөн ийм одон байдаг. Дараагийн одон болохоор халах голын байна бас залуучууд орсон. Цэргүүд дандаа залуучууд байдаг юм зү тэ. Тэгээ энэ халах голын дайнд бас ялсан ялтыг энд оролцсон залуучуудыг үнэнч бас цэргийн давааны улаан түгийн одон өгсөн байдیں۔ Дараа нь нэгдэлч хөдөлгөөн гэж болсон. Энэ бол Монголд бол аж үйлдвэрийн хувьсгал хөдөө аж ахуйг одоо уламжлалт аргаас шин технологи руу оруулах ийм хувьсгал байсан. Энэ хувьсгалыг атар газар эзэмших энэ бүх зүйлийг бол бүгдэрийн залуучууд хийсэн. Нэгдэлч хөдөлгөөн, за дараа нь атар газар эзэмших гэдэг энэ ажлыг бас залуучууд хийж чадсан. Энэний дараа хийсэн хамгийн том бүтээн байгуулалт бол тав хүмүүс өнөөдөр бидний нүдэн дээр байж байгаа
Бурхан хот Эрдэнэ хот хоёр байгаа. Уулын байжуулах Эрдэнэ үлдэрийг барьж байгуулах ажил бас залуучууд хийсэн байдаг. Өөрөөр хэлбэл бид нар бүхэл цаг үеийнхээ туршид бүтээн байгуулалтыг хийж ирсэн. Бүтээн байгуулалтыг бид нар юу төлөө хийдэг? Хөгжлийн төлөө л хийдэг. Тэгэхээр энэ хөгжлийг бий болгож байгаа хүмүүс нь өөрөө залуучууд бид нар юм аа. Энэ их олон бүтээн байгуулалтыг, энэ их олон ажлуудыг дандаа залуучууд нуран дээрээ үрж гэрсэн байдаг. Энэ бол түүхээр батлагдсан үнэн. Энийг хэн ч үгүйсгэж чадахгүй. А харин өнөөдрийн залуучууд бидний энэ танхим сууж байгаа та бидний нуран дээр ямар бүтээн байгуулалт байна вэ? Бид нар юугаараа энэ Монгол улсынхаа хөгжилтөнд хойно нэмэр оруулах юм? А бид нар түүхэнд хэн болж бичигдэх юм бэ гэдэг зүйлийг бол өнөөдөр бид нар шийдэх юм боломжтой болж байна. Тэгм учраас өнөөдөр миний та бүхэндээ яриалсаа гэдэг сэдвийг бас манай дэлхийн зөнгийнхэн хөгжлийн төлөөх залуучуудын оролцоо гэж ингэж сонгосон гэж ингэж ойлгож байгаа. Бид нар өнөөдөр Монгол улсыг өмнө хизээж байж байгаагүй тийм эдийн засгийн өсөлттэй, урд өмнө бас хизээж хийгдээгүй тийм их багтаамжтай, их хүртээмжтэй Монгол улсыг улс шиг өөрийн авч явах хэмжээний бүтээн байгуулалтыг хийх энэ цаг үеийг босгон дээр байж байгаа азтай залуучууд. Энэ бүгдд харин залуучуудын байгууллага нь бэлэн байна уу? Залуучууд нь өөрсдөө бэлэн байна уу гэдэг энэ асуултанд харин бид нэр бэлэн байна уу үгүй байна уу гэдэгтээ нэгдүгээр хариулах ёстой. Бидний бэлэн байдлын төвшин харин хэр зэрэг байгаа нь бэ гэдгээ өөрсдөө үнэлцгээд энэ дээрээ дүгэлт хийсний үндсэн дээр харин тэр бүх ажил руу өөрсдөө бэлтэх ёстой. Бэлтэх ёстой ажлуудын маань биднээс хамаарах хэсэг, бусад байгууллагуудаас хамаарах хэсэг, төрийн бодлогоос хамаарах хэсэг гэдэг ингээд үндсэндээ гурав хааж болж байгаа. Төрийн бодлогоос хамаарах хэсэг магадгүй та нарт хол юмсоо сонсож ийж магадгүй. Гэхдээ тэр бол бас л бидний үргэлж анхаарч явах ёстой гэсэн үг байдаг. А нэгдэд нийлээд үүсгэж байгаа бүх ажлуудыг бид нар байгуулгын хүрээнд хийж байгаа. Тэрнээс ганцаараа хийнэ гэж байна. Бид нар 3 саяудаа 3 сая компани байгуулчаад бид нар бүтээн байгуулалт хийнэ гэвэл юу болох вэ? Таахан өөрсдөө мэдж. Тийм учраас бид нар нэгдэд нийлдэг. Нэгдэд нийлэхдээ хувийн гэрчлэлтэр нийлэхээр тэрийг компанид нэрлэдэг. Төрийн бус байгууллагуудаар нийлэхээр тэрийг одоо засгийн газрын бус байгууллагууд гэдэг. За эргээд одоо бид нар бас эргээд гадна дотн нь явж сурах анг хамт олноороо нийлэх гихмичлэнгэр ингээд бүх юмнууд дандаа байгуулгын үрэн шийдэж байгаа. Жишээ нь бид нар ангиараа нийлэхээр бидрийг юудын одоо мөнхтэй ангич гэдэг юм эсвэл болдогийн анги гэж хэлдэг юм өстэй тий. Тэр сургуулийн одоо 12-р анги ч юм уу 11-ийн А ч юм уу гэж л хэлдэг. Энэ бол өөрөө байгуулга. Тэгэхээр бид нар байгуулгын төвшөнд бид нар нийлж юугаа янзлах хэстэн бэ гэдэг зүйлээ бид нар бас үнцэгнэх хэстэн. А хамгийн чухал хэсэг бол нөгөө мөнхөт гэдэг бие хүн, мөнхөт гэдэг хувь хүн. Энэ хувь хүн бие хүн яаж хөгжих юм бэ гэдэг энэ асуудал байдаг. Тэмчээс өнөөдрийн та бүхэн насан дээр бол өөрөө ямар хувь хүн байх вэ? Ямар бие хүн байх вэ гэдэг асуудлаар бүгднгэн тодорхойлч чадсан. А тэрэндээ бас тодорхой зорилтууд тавиад тэр зорилтуудаа хэрэгжүүлж чадсан байх хэвээр ийм л цаг үе байгаа. Өнөөдрийн ердийн усрлын сургуульд сурж байгаа залуучуудын гол үүрэг юу? Надад хэлж өгдөө гол үүрэг нь юу? Маш зөв сурах. Оюутнуудын гол үүрэг нь юу? Сурах. Тэгм учраас өөрөөр бол улсын өмнө, улсын хөгжлийн өмнө хүлээсэн хамгийн том үүрэг бол өнөөдрийн 10 жилийн сурагч нар оюутнуудын хувьд бол сурах юм байна. Сурах. Онд сурж байвал чи хөгжлийн төлөө оруулж байгаа хувь нэмрээ оруулж чадчихаа. Сайн сурж байгаа бол
чи нэг хөр дутуу оруулж байна. Донд сурж байгаа бол чи хоёр хөр дутуу оруулж байна. Муу сурж байгаа бол чи өвшөө оруулж чадахгүй байна гэдгэл та бүхэн босрлын системээрээ дүгнүүлж байгаа. Энэ бүхэн бол миний хөгжилд оруулж байгаа өөрийн хувь нэмэр шүү гэдгийг залуу хүмүүс болгон өөртөө мэддэг, ухамсарладаг. Тэр оруулж байгаа хувь нэмрээ үргэлж өсгөж нийгэмд эзэлж байгаа байр суурь бид өөрийнхөө хувьд үнцэнтэй хүн болохын төлөө хөдөлмөрлөх ёстой. Миний санал нийлж байгаа энэ ярьж байгаатай санал нийлж байгаа хүмүүс нь бас гараа өргөөд нь харуул да. Сурах бол усынхаа хөгжлийн төлөө оруулж байгаа чиний өөрийн чинь ол хувь нэмэр. Ердөө давчих юм ба. За баярлалаа. За ингээд Монголын залуучдын холбоо бол улс төрийн байгууллага биш. Монголын залуучдын холбоо бол төрийн байгууллага биш. Тэгэхээр бид нар өөрөөр хэлбэл Монголын залуучдын холбооны хүрээнд бол төрийн ажлын асуудлыг бол ярих өнцг нь өөр. Дээрээс нь Монголын залуучдын холбооны хувьд бол намуудын явуулдаг шиг үйл ажиллагааг огтгож ярьж болохгүй. Яг тэгэхээр бид нэр үндсэн хуулиараа за дээр нь төрөмс байгуулгын хуулиар бид нэр улс төрийн үйл ажиллагаа огт явуулдаггүй юм байгуулга. Маш их олон залуучууд ингээд Монголын залуучдын холбооны талаарх ойлголтын зөрүүгээс болоод амдуурдаг. Бидний улс төр хийгээд байгаа юм шиг эсвэл бидний төрийн байгуулга гэж амдуурдаг зарим нь. Та нар ийм зүйл заавал хийх ёстой гэдэг ингээд төрийн байгууллагаас шаарддаг шиг зүйлүүдийг бол шаарддаг. Гэхдээ энэ нь бол өөрөө бидний хувьд юу гэж ойлгодог вэ гэхээр яг энэ залуучуудын асуудлаар асуудал болгоно нэзэнгүй байна. Асуудал болгоных нь араас биднийг бас хөөцөлтөд ажиллана гэдэг энэ найдвар байгаа учраас биднээс нэгтийн байна л гэж ингэж ойлгодог. Ийм учраас бид нар энэ хүрээнд бас орж ажиллаж энэ хүрээнд бас асуудлыг барьж авч тэмцэгтэн тэмцээд шийдвэрлэх асуудлаар нь шийдвэрлэхин төлөө ингээ ажиллаад явж байгаа. За ингээд манай гүст хорооны залуучууд таавхан зөрүүлж слайдууд бэлдсэн байгаа энийг танилцуулъя. 2013 онд бид нэр залуусаа оролцъё гэдэг өрөөндөр бүх ажиллагаануудаа явуулсан. Яагаад оролцъё гэдэг вэ? Монгол оролцоо шаардлагатай байгаа боловч залуучууд маань унтаад байгаа. Унтаад байгаа гэдэг нь хоёр талтай кавичтай шүү. Өөрөөр хэлбэл өнөөдөр залуучуудын ингээд тулгунтсан асуудлуудыг жагсаа гэдэг ихэр нэг мянгаад юм болдё. Ингээд үргэлжлэв. Яг өөртөө нөлөөтэй асуудал, гэр бүлтэй нөлөөтэй асуудал, сургуультай нөлөөтэй асуудал, эрүүл мэндтэй нөлөөтэй за ингээд мянгаад асуудал. Багслаад үзэх юм бол үндсэндээ нэг таван асуудал байдаг. Өнөөдөр магадгүй таагд бол ээж аваахын гэрээс гараагүй байгаа учраас орон сууцны асуудал нэг тийм чухал биш юм шиг санагдаж байгаа юм байна. Гэхдээ ерөөсөө маргааш л ээж аваахын гэрээс гарахад та нарын нэг номерийн асуудал бол орон сууц болдог. Залуучуудын өмнө, залуу гэр бүлүүдийн өмнө хамгийн их тулгунтж байгаа асуудал бол орон сууц. Хоёрдугаарх нь ажлын байрны асуудал. Гуравдугаарх нь эрүүл мэнд, дөрөвдүгээрх нь боловсрол, тавт нь чөлөөт хүн. Чөлөөт цагаа хэрхэн өнгөрөх вэ? Өөрийгөө яаж хөгжүүлэх вэ гэдэг асуудал төр маш их олон асуултын тэмдгүүд байдаг. Энэ таван асуудалд үндсэндээ тэр мянгад асуудал чинь багслагддаг. Тэм учраас бид нөр өөрөөрлөл энэ асуултуудыг шийдэхин төлөө залуу хүн болгоныг оролцдог байлгахын төлөө оролцоо гэдэг энэ компанид ажлыг бүтэн жилийн турш хийсэн. Монгол байдаг нийгмийн бүлгүүдээс хамгийн шударга бүлэг нь ямар насныхан хэлдэг хамгийн шударга хүүхдүүд. Гэхдээ хүүхдүүд нөгөө талдаа шийдвэр гаргагч нар биш байдаг. Шударга мөртлөө хамгийн их шийдвэр гаргах одоо насан дээрээ ирж байгаа хүмүүс бол залуучууд байдаг.
өдөр болгон өөрийнхөө өмнөөс гэр бүлийнхээ өмнөөс хүүхдүүдийнхээ өмнөөс шийдвэр гаргах юм шаардлагууд гардаг. Тэгэхээр нөгөөт нь нийгмийн шударга бус зүйлүүдтэй өдөр болгон нүүр тулж байгаа. Хамгийн өөрөвлөл шударгаараа байгаа нийгмийн харилцаанд хамгийн гүнзгий орж байгаа хэсэг бол залуучуудын хэсэг байна. Шударга бус бүх асуудлууд дээр залуучуудыг оролцуулахгүй байхыг ирмэлцдэг. Оролцуулахгүй байхыг ирмэлцдэг. Тэр агуулгаараа залуучуудыг оролцох бүх оролцооны сувгуудыг хүчээр хааж эхэлдэг. Тийм учраас бид нэр өөрөвлөл энэ сувгуудыг нэг зорилгоор залуусаа оролцъё гэдэг энэ кампанит ажлыг бүтэн жилийн хугацаанд явуулсан. Бид бүх асуудалд очиж оролцох ёстой. Оролцоогүй гэж бид гомдлоод ээж болохгүй. Оролцоогүй гэж гарсан шийдвэрүүдэд бид нар бас хэрэгжүүлэхгүй гэдгийг ээж болохгүй. Тийм учраас өөрөвлөл бид нар бүх асуудалд оролцоол хэлэх юм бол бүх асуудал бидний төлөө шийдэгдэж эхэлж байгаа. Монгол улсыг залуучуудын улс гэж ярьдаг шүү дээ. Тэгтэл одоо жишээ та нар энэ дотор байж байгаа залуучууд сумынхаа төсвийг шийдэхэд, аймгийнхаа төсвийг шийдэхэд, дүүргийнхээ төсвийг шийдэхэд, улсын төсвийг шийдэхэд оролцож үзсэн залуу байна уу? Оролцож үзсэн залуу байна. Багхгүй. Тэрс бид нар залуучуудаа оролцъё гэдэг энэ өрөөг дэвшүүлж нэгэн жил Монголын залуучуудын холбооны бүхэл одоо салбаруудаар сэрэх үйл ажиллагаа явуулсан. Өнгөрсөн жил бид нэр 21 аймагаараа тойрсон. Монголын залуучуудын холбооны ерөнхийлөгчдийн түүхэнд анх удаа 21 аймагаар тойрсон ерөнхийлөгч болсондоо би үл их олзуурхаж байгаа. Бид нар аймгийн асуудал ярихад аймаг дээр очиж үзээгүй байж аймаг ярихаар их төвхтэй. Сумын асуудал ярихад сум дээр очиж үзээгүй байж сум ярих төвхтэй. Сургууль, боловсролын асуудал ярихад тэнд нь өөрөө асуудалд нь хутгалдж байгаагүй тохиолдолд тэр бүгдийг ярихад их төвхтэй байдаг. Тэр учраас бид нар асуудлынхаа голыг олж авах. Дээр нь орон нутгад байж байгаа унтчихсан залуучуудаа сэргийхэд бол нодлон бид нар 21 аймагаараа тойрсон. Одоо энэ давалгаас үргэлжилж байгаа. Манай аймгийн дарга нар бүх сумаараа тойроод ингээд явж байгаа. Үндсэндээ 5 сарын сүүл гэхэд бол манай бүх сумын одоо залуучдын байгууллагууд сэргээд ингээд дууснаа гэж ингэж харж байгаа. Энэний дараа бид нар бүх байгууллагууд дээр залуучдын зөвлөл байгуулна. Бүх багууд дээр залуучдын зөвлөлөө байгуулна. Тэгм учраас энэ сууж байгаа та бүхэн залуучууд та бүхэн залуучуудынхаа байгуулгын ажилд ядаж оролцоод ажиллаад үзэж үзэл эхлэрээ. Багдгүй сургуулийнхаа захирал хэлж эхлэхээс өмнө асуудал шаардлага тавихаас өмнө энэ асуудал би оролцмоор байна гэдэг илэрхийлэхээс өмнө залуучуудынхаа байгуулгын ажилд би оролцмоор байна гэдэг ингээд хэлээд очиод шаардаад хамтраад тэр бүх зүйлүүдийг хийгээд үзэрээ гэж ингэж хэлмээр. Оролцоо сэргээд эхлэнгүүтэл бидний дараа нь ямар шаардлага гарч ирсэн гэхээр нэгдэх шаардлага гарч ирсэн. Тийм учраас бид нэр 14 оныг залуусаа нэгдэе гэдэг үрэн дээр бүхэн үйл ажиллагаагаа явуулж. Өмнө бид нар нэг дарга сонгоод хідэн тэргүүлэгчтэй сонгоод ингээд мартдаг байсан бол одоо нэгдснээрээ бид нар оролцоотой маш их олон залуучуудыг юу чиглүүлж болох юм бэ гэдэг энэ бүх олон асуултын хариултыг олох юм боломжтой болж байгаа. Тийм учраас бид нар 14 оныг нэгдэе гэдэг үрэн дээр үйл ажиллагаагаа эхлүүлээд явж байна. Энэ логон дээр та бүхэн харж байгаах бүтээн байгуулалт ухаалаг төр доктортой гэр бүл гэсэн байна. Тэгэхээр Монголын залуучдын холбооны өөрийнх нь дүрм үзэл баримтлалд бол Монголын засгийн газрын бодлогыг залуучуудын дэмжлэгтэйгээр хэрэгжүүлэх эргээд Монголын залуучуудын дуу хоолойг засгийн газар түргэх гэдэг энэ хоёр харилцан хамааралтай ойлголт байдаг. Энэ агуулгаараа бид нар энэ жил бүтээн байгуулалтыг эхлүүлж байгаа засгийн газрын бодлогыг дэмжиж бүтээн байгуулалтын маш их олон баригадуудыг сумдуудаас үүсгэж өгч байгаа. Залуучууд байдаг 2-р проблем төрөв бийсэн ажлын байр үүдэг. Ажилтай бол орлоготой, орлоготой бол орон сууцтай байдаг. Тэгмээс бид нар өнөөдөр бүх
залуучууд ажилтай байхын тулд энэ бүтээн байгуулалт нэгдэж байгаа. Хоёрдугаарх нь ухаалаг төр гэсэн байж байгаа. Монгол улсын ерөнхийлөгч ухаалаг төртэй болно гэдэг. Нийгмийн хамгийн шударга хэсэг нь бол залуучуудаа гэж би түрүү хэлсэн. Ухаалаг төрийн хэм бүтээдэг их шударга хүмүүс л бүтээдэг. Яагаад гэхээр ухаалаг төр хүрээ бий болчих юм бол нөгөө шударга бүсүүдэд тогтох ямар ч орон зай, амьсгалах агаар суух сандал ширээ олдохгүй юм л болох ёстой. Тэр учраас өөрөөр хэлбэл энэ ухаалаг төрийг хэрэгжүүлэх, энэ ухаалаг төрийг боддоор амьдрал дээр нутагшуулж авч явах хүмүүс нь бол өнөөдрийн ямар ч хэрэг бүртгэхгүй байгаа жинхэнэ мөрөөдлөөрөө жигүүрлэлтсэн байгаа залуучууд та нар өөрсдөө. Тэр учраас энэ ухаалаг төрийг үлгэдэж авах ёстой хүмүүс нь та нар. Тэр учраас энэ бид нар залуучууд дайргуулахын тулд ухаалаг төр гэдэг энэ асуудлыг тавьсан байж байгаа. Нөгөө талаар эдийн засгийн хамгийн анхдагч нэгж, төрийн хамгийн анхдагч нэгж бол гэр бүл юм аа. Засаг захиргааны нэгж юм гэхээр хүмүүс сум тэгээ банк гэж хэлдэг. Тэгээ цаашаа дуусчихж байгааз багаас цаашаа явахаар юу юм? Үрх гэр, гэр бүл. Тэгэхээр эдийн засгийн агуулга гараад эргээд төрийн институцийг босгох энэ агуулга гэж хэлсэн хамгийн чухал зүйл бол гэр бүл гэдэг. Тэгэхээр энэ бүрдүүлж байгаа гэр бүл өөрөө доктортой байх юм бол төр өөрөө доктортой байна. Энэ агуулгаараа бид нар өөрөө бол энэ жил нийгмийн хамгааллын яам гэр бүлийн жил болгож зарласныг илүү доктортой гэр бүл гэж тодтоход бүх залуучуудынхаа хүрээнд оруулж ирж байгаа. Энд дээр би дараа нь тодорхой жишээ ярина. За энэ төмөр ярьсан асуудал байна. Хөдөлмөр эхлэлт боловсрол, эрүүл мэнд, тэгээ чөлөөт цаг. Энэ дөрвөн асуудлын өмнө нь тэр орон сууц гэдэг асуудал байгаа. Тэрийг хязгаарж мартаж болохгүй. За хөдөлмөр эхлэлтийн жигээр бид нар юу хийж гэлсэн бэ гэхэд Монгол хөдөлмөрийн төв бийж гэж байдаг. За дээр нь хөдөлмөр зөвлөлийн одоо бараг нэг 50 гаруй хувийн бийж байдаг. Тэгээ залуу хүмүүс ажилтай болоод байл гэдэг яриад байдаг боловч бас яг хэн хүн болцгийг хэн хүн ажилгүй байгаа юм бэ гэдэг нь хэлж чаддаг байгууллагаараас байдаггүй. Нэг багцтай яриад байдаг. Төдөн хүн ажилгүй байна. Эсвэл төдөн мянган ажилгүй хүн байна гэж яриад байдаг. Тэгвэл яг хэн ажилгүй юм гэхээр л хэлж чадах болчтой. Тэр учраас бид нар хүмүүсөө яг манай найз, манай ах, манай дүү тэр ажилгүй байгаа гэдгийг маш тодорхой болох гэнт бол энэ хөдөлмөрийн бийж гэдэг зүйлийг өөрсдөө л хийхгүй болохгүй байна гэдэг ийм шийдэлд хүрсэн. Энд дээр бид залуучуудын холбооны дэргэд залуучуудын хөдөлмөрийн төв бийжийг байгуулсан. Энэ бийж нүдэн 7 сарын 1-нд үйл ажиллагаа эхлүүлээд одоо нэг 3 төсөл дээр ажиллаад явж байгаа. Сумын залуусгийн төсөл хавдс зарим нэг нь хамгацсан залуучууд байж магадгүй. Бас сумын дээр ч энэ төслөөр ийж бодсон байна. За энэ бол жишээ нь Хинтэй аймаг Өлүд Оронд аймгийн залуучууд. 330 сумдад за тухайн үед бас Баян Улгийн 30 гараад Баян Улгийн сумд хасагдчихсан. Бүх сумын 4-4 оюутан залуу үлдсэн. 4-4 оюутан залуу. Өөрөөр хэлбэл Монгол улсын бүх сумд ер нь ингэж мас хүн илгээж ирсэн төсөл 20 жилд ерөөсө болж байгаа юм хэлээ. Бид хэлсэн бүх сумын 4 залуу үлдсэн. Нэг залуу нь компьютер заасан, нэг залуу нь англи хэл заасан, нэг залуу нь эрүүл мэндийн чиглэлээр сумынхаа эмнэлэг өрхийн эмнэлгүүдэд тусалж ажилласан, нэг залуу сумын дээр байгаа жижиг дунд бизнес эрхлэгч нар, бизнес эрхлэгч нартайгаа хамтарч ажилласан. Өөрөөр хэлбэл анхны энэ модул төслийг бид нэр 4 оюутан нэг суманд нийт 1300 орчим оюутан оролцуулаад хийсэн. Энэ төсөл энэ жил өргөжөөд ерөнхий сайд дэмжиж 11 залуу хамрагдах болж байна. 330 суманд оролцоход 10-15 за дээд нь 20 залуу очиж ажиллахаар болж байна. 6 сарын 10 гэхэд суман дээр очиж байна. Очоод 1 сарын хугацаанд байхдаа өдөр болгон нэг модулыг сумын нийт иргэдэд заа. Зөвхөн залуучууд биш.
ахмадууд, төрийн албаагч нар, бизнес эрхлэгч нар, хүүхдүүд, тий, энэ бүх хүмүүст модулуудыг заа. Энэ хоёр модул дотор маш олон төрлийн юм байж байгаа. Яаж архинаас гарах уу, тий, яаж авлиг авахгүй өгөхгүй байх уу, яаж одоо англи хэл сурах уу, яаж сумаа ирж үйлчлэлийн бүс болгох уу, яаж малчин залуугаа одоо тий, жинхэнэ орчин үеийн малчин болгох уу гэх мэтлэнгээр ингээд 20 модул байж байгаа. Энэ 20 модулыг бүтэн сарын хувьд дуршид манай залуучууд сум дээр, сумын нэгдэрэгдэд зааг. А эргээд бас сумын өрөвдөд хамтраад маш олон ажлуудыг хийнэ. Шинжилж шийдэе, сумаас гэж хэлье. Ерөнхий сайд хэлдэг шүү дээ, шинжилж шийдэе гэл. Тэрний шиг манай залуучууд суман дээр очсон, сумаа яаж шинжилж шийдэх юм бэ гэл. Хилцүүлгийг тэнцөхөн байгуулад, суман дээр шинжлэх асуудлуудын чагсалтыг харгав. Ухаалаг төр сумаас гэл. Сумаа яаж ухаантай болгох гээ. Ухаалаг төр гэж ер нь юу хэлээд байгаа юм? Өөс сумын иргэдээ, өөс сумын төрийн албаачтай ойлгож байна уу гэд. Манай залуучууд ярив. Тэгээ энэ сумын залуус төсөлд одоо 4 сарын 1-ээс эхлээд хамрагдах 10,000 залуучуудыг бид модул төсвөрээр нь бүтэн сарын хугацаанд суултанд оруулж бэлтгэх юм аа. Энэ сумын залуус төсөлөөр Монголын 330 сумын нүрээ нуганаа л гэж ингэж хэлж байгаа. Монголын 330 сумд очиж одоо манай хуучны хэллэгээр бол соёлын үрийг тарина л гэж ингэж хэлж байгаа. 330 сумд байж байгаа ирээдүйд тухайн сумын дээр засаглахад нь оролцдог болгоно л гэж ингэж ойлгож байгаа. Тэр чинь энэ төсөл өөрөө чухал төсөл байна. За дараа нь бид оюутан залуучуудад зориулаад ажлын гараа гэдэг энэ төслийг хийсэн байж байгаа. Ягаад бидэнд ажлын гараа хэрэгтэй болсон гэхээр төгсөөд очиж байгаа залуу болгоноос ажлын дуршлаг шаарддаг. Тэр учраас бид нар сурж явах хугацаанда цэргийн албад хаана гэдэг шиг сурж явах хугацаанда дадлагж явах энэ боломжийг өгөх тул бид энэ ажлын гараа гэдэг төслийг хийсэн. Нодлын ажлын гараа төсөлд нэг 20,000 баг, 1 баг нь 15 үнэтэй ажилласан байж байгаа. Дэлхийнхүүд нь 21 баг нь бол аймагт нэг нэг аймагт нэг нэг суманд дээр очиод нэг нэг ширхэг өрөвчөө байсан. А миний үзсэн 7 баг нь болохоор Эрдэнэ, Багнуур, за Хөтөл, за дээр нь урагшгаа замын үүдийн зам барьж байгаа компани гэх мэтлэн дээр ингээд бүтээн байгуулалт хийж байгаа компаниуд дээр очиж баригадар ажилласан. За энэ дараа ажилласан залуучууд жишээлбэл Эрдэнэтийн залуучдын зураг байна. Эрдэнэтэд ажилласан. Энэ хэдүүл техникийн сургуулийн дандаа уулын уурхайн чиглэлийн ангийн оюутнууд байна. Одоо энэ 15 оюутнаас жишээ нь 2 оюутан нь одоо Эрдэнэтэд гэрээ байгуулад Эрдэнэтийн тэтгэлгээ сурахаар болчихсон гэж явж байгаа. Гэрчлэлгээр өөрөөр энэ ажлын гараа төслөөр яг сурж байгаа чиглэлээрээ одоо хийж байгаа бүтээн байгуулалт дээр очиж ажиллаа. Тэгээд туршлах, дуршлахтай болоод эргээд тухайн компани дээр яг ажлын хөвд төр байдаг бүхэл асуудлуудыг оюутан багтаа нүүр туулж олж өөрийнхөө онлайн мэдлэгийг практик дээр батлах юм сайн төсөл болсон. Энэ төсөл бас энэ жил үргэлжилж хэрэгжнэ. За дараагийн нэг чухал юм бол цагийн ажил гэдэг төслийн өдөр хэмээн явж байгаа. Сая өнгөрсөн 7 хоногт цагийн ажлын анхны ярамгийг хийсэн. Ямарваны хэлбэр нэг 1000 дарын залуучуудыг ажил зуучилсан байж. Тэгэхээр хуучин цагийн ажил гэдэг зүйл байсныг үл байсан. А байхдаа яаж хийдгүү гэхээр мөнхөд нэг таньдаг найз руугаа уцтаа дүүгийн авдаг ч юм уу. Эсвэл нэг таньдаг багш руугаа уцтаа чинь 3 өдөрт явуулчих гэж хэлдэг ч юм уу тийм. Ийм албан бус хэлбэрээр буюу одоо дандаа танилын хүрээгээр шийдэгдэж явдаг байсан. Ингэж явж байхад олон эсвэл байдаг. Энэ олон хүслүүдийн чинь миний үеийн оюутнууд, миний дараагийн одоо үеийн бүхэл оюутнууд өөрсдөө өөрөөр дуугүй ингээд явцгаагаад ирсэн. А одоо бид нар болио гэж байна. Болоод энэ бүх цагийн ажлын юмуудыг албан ёсоор болгоё. Албан ёсных болгоё. Дээр нь эндээс орлох олгон тодорхой бай, хүлээн хариуцлага тодорхой бай, тухайн ажлын байрны дээрээ гэмтэж бэртхэх бэлхий хариуцах юм бай гэдэг нь бүх зүйл нь тодорхой байгаа л гэж. Ингээ ерөнхий сайдын дэргэд ажиллах гэсэн үсчихсэн хуулийн хэцүү уршлын болсонгүйх юм хийжээ. Нийслэлтэй манайхан хамтраад бас ингээд цагийн ажлын яармгууд хийгээд залуучуудыг
баталгааны бүх жаргасан хөдөлгөлт эзэнтэйгээр ажил зүйчилж байгаа. Та нарыг ажилд ингээд зүйчлэхэд хуучин хинж та нарын өмнөөс баталгаа гаргадаггүй. Өөрөө хулгайч энэ үед хэрэгэд ингээд дандаа нэг аасаа ингээд асуудал дагуулад идэг. Тэр бол одоо та нарын өмнөөс залуучдын холбоо баталгаа гаргаж тухайн ажлын байрны дээр нь очоод тэнд нь асуудал гарах юм бол та нарын өмнөөс залуучдын холбоо ярьдаг. Энэ хэсгээр рүү орж байгаа л ингээд ойлгох чинь. Энэ ажлын үед залуучуудыгаа хөдөлгөхтэй болохын төлөө хийж байна. Энэ зөвхөн бидний өнөөдөр байгуулгынхаа өрөөнд шийдэж чадж байгаа ийм асуудлууд байгаа. За энэ ингээд 1300 залуучууд явсан байж байгаа. Нөгөө түрүүний ярьсан дөрвөн чиглэлээр. За дээрээс нь бид нар бас энэ төслийн өрөөнд нэг ажлыг эхлүүлсэн энэ дээр ороогүй. Энэ харин бэлгээгүүд дусаагийн гээд нэг сар нь 200 мянган төгрөг төлбөрийн юмнаас өгч байгаа. Сумын залуу төсөлд. А нэг сар нь бол тухайн сум байж байгаа залуучууд харин бэлгээгүүд дусаагийн хийж байгаа. Өөрөлд ахмадуудад одоо гэрээр нь орж сувилгаа хийдэг тий. За ахмадуудад зориулж англи заадаг гихмичлэн дээр өөрөлд илүү нөгөө нийгмийн сайн сайхны төлөө сайн дурын ажлууд хийж байгаа. Тэгээд энэ ажлуудыг бас ерөнхийдөө дэмжиж, энэ бүх сайн дурын ажлуудыг нэгтгэн ардын элчгийн төхөөрөмжийг хийхээр болсон байж байгаа. Үндэсний сайн дурын тогтолцоог бүрдүүлэх ардын элчгийн төлбөр. Одоо тэрний сургууль дээр Peace Corps-ийнх нь гээд гадаадас Америкаас ирсэн багш нар очиж хичээл заагаад байдаг шүү дээ, тийм. Яг тэр шиг. Өөрөдөл одоо бид нэр дотооддоо үндэсний сайн дурынхны хөдөлгөөнийг үүсгэх үндэсний сайн дурын тогтолцоог бүрдүүлээ. А энэгээрээ өөрөөрлөл дараа нь үндэсний сайн дурын одоо хөтөлбөрт би хамрагдаж ирсэн. Би сайн дураараа очиж жишээ сумын эмнэлгийг өөрчлөх ажлыг хийсэн. Би сайн дураараа очиж би сумын одоо сургуулийн одоо тийм Монгол хэлний төвшин төв дэвшлүүлсэн. Би сайн дураараа очиж тэр сумыг би спортлог болгосон. Гэхмэчлэнээр ингээд маш их олон зүйлүүд дээр залуучуудыг сайн дураараа явах. Энэ төв үтцэн бодлогын хэмжээнд хангаж өгөх энэ ажлын үүднээс эхлүүлж чадсан. Өөрөөр өнөөдөр мундаг мундаг чадлтай маш сайн залуучууд хаасаг байгаа. Өнөөдөр 3 дугаар эмнэлэгт байж байгаа мэс засалж залуу нэг аймгийн эмнэлэгт очиод мэс засалтын дасгийн 3 жил сайн дураараа ажиллаа. Өөрөөр дутуу гаргаад ирэх тэр аймагт ямар том өөрчлөлт болж ийнө гэдэг нь өөрөө ямар ч үнэлж болохгүй юм зүйл байгаа. Тийм учраас энэ бүгдийг энэ үндэсний сайн дурынхны тогтолцоогоор дээр нь Монгол Улсын ерөнхийлөгчийн дэмжлэгтэйгээр бид нар хийж эхлүүлж байна. За энэ түрүүн би ажлын гараа төслийг ярьсан. Энэ сум болгон дээр яагаад бид нар жишээ өгч байсан гэхээр магмалж байгаа залуучууд бид өнөөдөр магмал болчихор нь хотод очиход барилгачин бол гэж хэлж байна. Насаараа магмалцсан. Ерөөсөө цогтой хаяад мал дээр гараад мал малж байгаа энэ залуу зөв өнөөдөр нэг зодон малгүй болон байтал хотроо орох ийм л ажилтай болж байна. А энэ оронд бид энэ жишээ үйлчлэн дээр тулгуурлаад аймаг болон малжуулах төслийг эхлүүлье гэж байна. Энийг манай хэнтэй юмэг санаачлаад хэнтэй юмгийн манай залуучтай холбооныхыг эхлүүлж байгаа. 10 их тун энгийн хэнтэй юмгийн нийт 600 мянган малчин байт юм байна. Тэгээд мянган малчтаасаа манай залуучдын холбооных нь ханд өгсөж байна. 10 бог мал өгөөчээ. Хандвлаач ээ манай малжуулах одоо санд. Ингээд баг дийлэнхэн зөвшөөрсөн гэж. Дийлэнхэн зөвшөөрсөн. Тэгэхээр эргээд нөгөө нэг 40 малтай болсон залуучдынхаа малын буцаагаад нэг 120-30 болгож өгөөд за 2 жилийн дараа бид нар яг энэ тухайг чамаас буцааж авна. Дунд нь янз бүрийн хүмүүч юм уу эсвэл янз бүрийн буцааж авахгүй ихэж авахгүй. Яг энэ тухайг чи 2 жилийн дараа өсгчөө буцаад малаа манай санд буцаад өчөрөл гэдэг ийм төсөл явж. Тэгээд хэдийн амьд нар энэ жил туршилтад амжилттай болох юм уу гэдэг 21 аймагт явуулнаа. 21 аймагт явуулаад 21 аймагт яг энэ Монгол малчин гэдэг энэ одоо хаач болохгүй нэрийг мэрэгчлийг цааш нь хадгалж явах ийм одоо сонголттой хэсэн залуучуудыг дэмжихэд ирэх гэдэг ашиглах гэж байна.
бид нар талбай дээр ерөнхий сайдтай, хөтөлбөрийн сайдтай нийлээд бодлын хөтөлбөрийнхөө мэдээлэл хийж ирсэн. Тэгэхээр хаалтан дээр нь ерөнхий сайд урд үнтэй болсон учраас энэ жил 14-аас 10,000 болгоноо гэж амлалтчихсан байж байна. За ингээд манай дөрчин өрөө тэ ажил орлоготой Монгол зөвлөлийн бүрийн төлөө өгдөг. Ийм өрөө явж байгаа. За бидний үндсэн бүрэг түрүү бүтэлээ ярилцсан шүү дээ. Сурлаа. Их сургуулаа төгсөх хүртэл сурах. Технологи зөвөн сурж гэнэ үү? Сайн сургууль сурж гэнэ үү? Мондөг агшаар заалгаж гэнэ үү? Миний үзэж байгаа сурах хүчиг ямар байгаа юм? Миний одоо хэрэгжилж байгаа компьютер юу юм гээд ингэ. Энэ бүх асуултуудыг та нар өөрсдөө ингэ нэг тавиад үзээрэй. Та нар дүр нь хариулж чадах юм бараг л гарахгүй дээ. Зөв юм хэлж байгаа гэсэн залуу байна. Өөрөө юу хэрэг юм сурж, юуны төлөө байгаа, ямар орчинд байгаа гэдгийг 100% мэдж байгаа залуу. Байл гараа. Мэргэжлийн өөрөө сонгосон залуу байна. Яг өөрөө сонгосон. Одоо энэ сонголтонд хэрэгжиж байгаа залуу байна уу? За одоо бид бол дахиад шалгах асуулт асууя. Одоо сурж байгаа их сургуулаа төгсөөд дахиад өөр сургуульд орно гэж бодож байгаа залуу байна. Тэгэхээр өөрөө та нар дахиад сонголтоо буруу хийсэн байна л гэсэн. Өөрөөр одоо маш их олонуд асуудаг. Би мэрэгчлээ буруу сонгочихжээ. Оо би өвшөө сургуулаа буруу сонгочихжээ. За одоо энэ нэг иймэрхүү юм сурслаа. Одоо төгсөө дахиад бакалаврт нь даа. Энэ бол оюутнуудын дунд нэг үндсэн дааны 80% дотор нь байдаг яриа. Өөрөөр хэлбэл Монголын улсын тогтолцоо өнөхөр сайн бол энэ бүх зүйлүүдэд бид нар ямар ч асуудалгүй шууд хариулаад эцсийн үндэ би ийм ажлын байран дээр очих юм байна, ийм цалинтай болох юм байна гэд өөрийгөө бүрэн тодорхойлж чаддаг ийм л байх ёстой. Сурж байгаа бүх зүйлдээ итгэлтэй байх ёстой. Бид нар хамгийн энгийн өрсөлдөөний орчин бол та нарын анги байгаа. Та нарын курс ч байгаа. Тэгээд сургууль ч. Тэгээд нэг төгсөлтийн хүн тий. А тэгээд улсаараа бид нар нэг болж байгаа хоёр гөрстөгөө яаж үзэх юм? Бүгд нөгөө далайн цаанаа улсуудтай яаж өрсөлдөх юм? Энэ бүх зүйлүүдэд бид нар хариу чадахгүй гэдэг бол босгын тогтолцоо тодорхойгүй байна л гэсэн үг. Энэ бүгдийг бас бид нар тодорхой болгох ажилд нь туслахын тулд нэгэн их ажлуудыг хийж байгаа. Залуучуудын босгын хороо гэж байгуулсан. Энэ хороонд дээд улсрал, донд улсрал, ерөнхий улсрал тийм. За дээр дипломын дараах өргөн сургалтын чиглэлүүд. За дээр нь одоо нөгөө бидний хийж чаддгүй зүйлүүд үүдэг. Нөгөө хэлний босрал. За дээр нь гадаад нэгдсэн сургуулиудад бэлтгэл гэх мэт шиг маш их олон ажлууд. Энэ бүх асуудлуудыг бүгд нэг юм хийж байна. За дээр нь бид маш их олон шинжлэх ухаанч одоо иргэдийг босгын системээс түрүүлж гарах хэрэгтэй. Өнгөрсөн нэг 2 хоногийн дөрвөн дээр Сарандагаагийн лекцэн дээр очиод төрүүчээрээ залбирч байгаа хүмүүсийн талаар ингээд тэтэрд бүтэн 3 хоног хэлцүүлэг явуулаа штэ. Тэгээд тэнд очиж байгаа хүмүүсийн гэдэг буруу биш. Сарандагаагийн буруу бол бүрч биш. Аа юу буруутай вэхээр манай босгын систем л буруу байгаа даа байхгүй. Өөрөөр хэлбэл нэг тийм өөрийн хүчин чадлаас биш юмд нэг итгэдэг нэг тийм юм байна шүү дээ. Босгын системийн юм хийж өгсдөө хөөр бидэрт ерөөсөө эзэмшиж байгаа болсолтой итгэлтэй тэрийг эзэмшиж чадсанараа би ийм хүн болно гэдэг итгэл үншлийн төрөл чадах үз ийм л систем бидэрт хэрэгтэй байна. Тэгэхээр би цэцэрлэгийн наснаас хайхгүй л за би өөдөө шүхүүхтэрэг ярина.
манай хүүхэд цэцэрлэгийн наснаас ахгүй болоод ийм боловсрол эзэмшээд, ерөнхий сургуулийн сургуульд ийм боловсрол эзэмшээд, ихтэй сургуульд ийм боловсрол эзэмшээд, тэдний настад ийм хэмжээний боловсролтой хүн болцсон аа гэдгийг хэмждэг, заадаг ийм замын зураг өнөөдөр жишээ байхгүй. Бүх юм марсаа дагаж урсгалаараа явж байгаа. Энд хамгийн санаа зовох ёстой хүмүүс бол өнөөдөр тэр муу системийн бүтээгдэхүүн болж байгаа бид нар өөрсдөө юм байна. Тэгтэл бид нар амар тайван явж байгаа шүү дээ. Амар тайван явж. Яаж маргааш багшаа аргалах уу? Яаж өвтөхөн гэж яагаад нэг төгсчих үү? За одоо төгсчөөд дараа нэг танилаараа нэг ажилд орчин доо гэсэн юм ихтэй. Тийм учраас өнөөдөр бид нар энэ босрол гэдэг асуудлыг барьж яваад нухаж байна. Энэ 12 орны статистикийн үзүүлэлтүүд байж. Эндээ дараагийн хэмжээнд бас ерөөсөө дэлхийн боловсролыг Монголд гэдэг юмыг ерөөсөө хийв. Дэлхийн боловсролыг Монголд. Тэгээд сая нэг 10 орны өмнө Оксфорд орчод ирсэн. Энэ Education First гэдэг институт байгаа. Одоо тэнгэрийн өгөөдүүдийн нэг Topol IELTS гэдэг ингээд тэр бүгдийн корыг босруулдаг. Дэлхийн топ 100 их сургуульд оюутнаа бэлтгэж өгдөг. Өөрөөр хэлбэл хоёр дахь хэл нь англи, өөрөөр хэлбэл ихний mother хэл нь одоо монгол шиг ийм улсуудын залуучуудыг тэр топ сургуулиудад бэлтгэж өгдөг ийм том институт. Тэгээд энэ институттай хамтарч ажиллах ажлаа хийсэн бид нар залуучдын босролын корпорац гэж байгуулж байгаа. Бид нар хорин гүчлэхнийг энэ босролын салбарт маш том хөнгө оруулаад хийх нь үү гэсэн чинь хорин гүчлэхэн хийхгүй байна. Манай хорин гүчлэх сургуулиуд сайн байгаа. Тэгэхдээ л бас муу байна. Аа дээрэс нь төр юмаа хийх гэж үзээд байгаа боловч өөрсдөө учраа олохгүй бас их бодолж байгаа. Тэм учраас бид нар залуучдын босролын корпорац гэж байгуулад энэ ихтэй сургуулиудад ихтэй топ шүү. Топ ихтэй сургуулиудад бэлддэг энэ ажлыг эхлэж. Хуучин бол бидний үеийнхэн бол гадаад юм гэдэг бол ерөөсөө тэнгэрийн өндөг гатрахтай тийм адилхан асуудал байсан. Одоо бол хайцсангүй амархан болсон. Ихтэй амархан болохдоо манайхан яадаг вэ гэхээр хамгийн түрүүнд зөвшөөрсөн сургуулиуд гүйцэж ороод мөнгө төлөөд орчдөг. Тэгтэл тэр сургууль нь нөгөө топ 100 байхгүй топ одоо 1000 доторч байхгүй тэм сургуулиудад очиж хайрын сайхан залуунаас хайрын сайхан мөнгөө үрцгээ гэдэг. Бид нар амбицтай байх хэрэгтэй. Бид нар монгол залуучуудын бол дэлхийн топ-т очиж сурна гэдэг амбиц байх хэрэгтэй. Бид нар топ-т л сураад төгсөх юм бол бид нар топ компаниудад ажилд орно. Бид нар топ улсуудтай өсөлтөх хэмжээнд хөгжиж чадна гэдэг. Энэ амбиц. Тийм учраас бид нар энэ амбицийг илэрхийлэх болгож байна. Education First-д очиж гэрээ нэж хамтарч ажиллаад эхэлж байна. Төвийн ярьдаг бүх асуудлууд босролтой, дипломтой, ажилгүй залуу байгаад. Тэний буруу нь тань биш. Эний буруу нь тогтолцооны буруу байхгүй. Тэгвэл тогтолцоонд буруу байх нь тэтгэргүй тогтолцоо буруу чи бид нар ч гэсэн ингэж явж байдаа гэх та нар урсгалаараа байж болохгүй. Энэ бүгдийг сурж, энэ бүгдийг дамж, энэ бүгдийн ард тэмцэж гарах хэрэгтэй. Ингэсний хүчин залуу хүмүүс та нар өөрсдөө л хожно. А энэ хөдсөн залуу болгоны ном дээр харин усын хүчил явна. А тэрнээс зүгээр юм өлтгөрүүд, зүгээр нэг сонгоруу, зүгээр хин бүгддээ эмлэлсэн, бууж өгсөн хүмүүс бол өсөх хөгжүүлэх тухай асуудал ерөөсөө байхгүй. Тэр нь юу болдог вэ гэхээр зөвхөн гондорсод зөвхөн нэг илүү хөгжсөн зөвхөн нэг атрах хэрэгцэл болж юм гэж хөөрдөг. Тэм учраас энэ үеийг тав заавал хэлж. Өөрөөр хэлбэл залуучуудын хамгийн чухал юм бол спорт. Залуу хүн спортлогод өөр бүх өвчнөөс өөрийгөө сэргийлж чаддаг. Энэ бол бидний бурхнаас өгсөн, бидний байгалаас өгсөн
гайхамшигтай сайхан бий бялдар. Энэ бий бялдрыг үргэлж сэрэж, сэргэж, үргэлж одоо тэ байх ёстой хин хэмжээнд байлгаж байх юм бол бид нар ямар ч вирусыг, ямар ч өвчнийг эсэргүүцэх юм боломжгүй. Эсвэл бидний эрүүл мэндэд хамгийн их дайсгэж байгаа зүйл бол спирт. Өнөөдөр архиулж байгаа хамгийн их өргөн прод бол манай залуучуудын прод байгаа. Арай нэг ахмадууд нь уусар гот бийн дийлхэн болсон учраас хүчээр бийн дийлхгүй учраас архиулж гарч байгаа. Одоо 40-с нэснийх нь. Тэгээс ухамсараа гарсан юм байхгүй шүү. Бийн дийлхэн болоод гарч байгаа. Яагаад бийн дийлхэн болж байгаа? Хайр сайхан залуу насандаа уусар гот нөгөө бийн сүйтгэл дуусч байна. Хүчин бийн дийлхгүй учраас архинаас гарцгааж байна. Нэг ухаантай болоод гарч байгаа юм биш. Тийм учраас бид нэр спирт спорт гэдэг аяныг эхлүүлсэн байж. Энэ аяны хүрээнд өнөөдөр маш их олон нэрийг өөрчлөлтөд гарч байна. Баасан дараа бараг ноотос гарч байна шүү дээ. Одоо залуучууд бүр баарлуу ус заахны явлаа гэж бүгд хэлж чаддаг гэсэн. Хуучин бизнест явж байгаа хэрэг аян мөнгөтэй ингээд ингээд төгдөг байсан бол одоо бизнест яваа яваа залууга гайхдаг болж эхэлж байна. Улаанбаатарт. Удахгүй бүх амьд юм болно. Дараа нь сонгон дээр бас юм бол. Дараагийн дэлхийн бүх улсууд эхлээд нэр үүсгэдэг байсан. Дараа нь хатан шимтэй болсон. Одоо бүгд дуруутай болохын төлөө явж байна. Тэгсэн чинь манайхан одоо хатан шимтэй болно гэж дайраа. Өдөрний бүгдэл. Өдөрний юу юм бүгэн дээр. Юусе хөдөлгөөний дутагдал. Нийт өвчлөлийн тоос нэгтэн юу явж байгаа гэж зүрх судасны өвчлөл. Тэгээд дараа тааралт. Нүү архичин дараад юу гэдэг гэж илэг нүү байхгүй болж. Өвчлөлөөр зүрхний дараа хоёрт нь орж байгаа илэг. Одоо утгагүй өвчлөлд орж ирнэ. Утаа юм болж. Ерөөсөө зүрх судасны өвчтнөөс сэргэлт ганцхан юм юм. Хөдөлгөөн. Өөрөөр хэлбэл спорт. Хүний хамгийн их хөдөлгдөг үйл үйлдэл зүйл юм. Тийм учраас бид нар ундаг дугаан замтай болъё Улаанбаатарт ундаг дугаан замтай болъё гэдэг ажлууд эхлүүлсэн байж байгаа. Нөгөө анх ярихад бол өстой мөн тэнийг навшичи хятадын дугуй хуучирсан дугуйнуудыг авчир заах гэж байна. Мөн тэнийг навшичи хятадын өдөр дэмжлээ гэл ингээл. Нэг нэг хаалгын өдөрс нэг эсэргүүцдэг нөгөө нэг хитэн лүмдүнгүүд нөгөө нэг хитэн урагшгүй бүтлгүү хэзээч хөндлөлт авчирч чадхааргүй болсон үед нөхдөд жамэлэ билүүдэд ингээ орж ирдэг. Одоо энэжлээс агуу хүмүүс ойлгоод хотод хийж байгаа зам болгон дээр хажуугар нь ерөнхий зам нэг талаар нэг талаар дуу зам. Одоо та нарыг 5 жилийн дараа хараарай. Хотод ирэхэд бийлинкэн дууунаад явдаг болно. Яг тэгэхээр тэр нөхөн бол өөрсдөө төлөө хийж байгаа ажил. Тэрнээ шимэг засгийн газрын төлөө ч юм уу хэмнэг дондог толмагийн төлөө хийж байгаа асуудал биш. Би өөрөө зүрхний өвчнгүй, судасны өвчнгүй байхын төлөө хийж байгаа юм л зүйл. Би өөрөө төлөө байхгүй бол хэн нэгний миний төлөө байя гэж шаардаж яах юм бэ? Хэрдээ л ийм зүйл байгаа. Одоо энэ жил манай залуучууд өвөл дугуй юмж болдгийг батлна гэдэг энэ жил ч дээ дугуй тавилга юмж шүү дээ. Энэ зэрцээ таньж байгаа юм. Энэ үедээ дугуй парад хийгээд энэ дугуйгаа сухатын талбай дээр ийм дугуй бүтээж зургийн нөгөө хотын өндөр хар байшин биш үү? Тэрэн дээрээс авсан. Энэ бол өөрөө маш том зураг л даа. Бүгд спорт залуудын нээлттэй бол гэж байна. Одоо бид нэр баарлуу зал руу өсөж зал руу очихсан зал нь алттай байна. Арай үнтэй болсон л шүү дээ.
Тий. Нөгөө талаар заавал нөгөө заалны зохицуулагчийг зохицуулах ажил гарна. Тэгвэр яах вэ? Авилын үг нэ. Нэг бол хүүхдийн таньдаг байх хэрэгтэй. Хүүхдэд нь тал алдаж болно. Эсвэл захирлын таньдаг байх хэрэгтэй. Гэл ингээл нөгөө авилын чинь юмнууд л нүүрэн дээр тулаад. Тэгээ бүх спорт залуудыг одоо ямарч байсан нэлээд болгоно. Оюун дээр сайд амлчихсан, ганц хүн сайд амлчихсан. Одоо утгахгүй шийдвэрийг гаргаж өгнө гэдэг гэж байна. Тэгээд тэрэн дээр зөвхөн тухайн сургуулийн оюутнууд биш, сурагч нар биш. Тухайн одоо хороолынхан тий. Тухайн одоо хорооныхан залуучууд ирж хэдэн л хэдэн цагт тоож өгдөг юм болгож байгаа. Төрийн өмчийн бүх залуудыг нэг ижил тарифтай болгох гэж байгаа. Нэг ижил тарифтай. За хувийн заал нь одоо ланшрын маншрын улчих юм бол жоох үнэтэй байна гэж. Тэр нь бол хувийнхны асуудал. А төрийн өмчийн залуудын бүгдэрэг нь нэг ижил тарифтай. Яагаад гэхээр төсвөөс тэр залуудын халаалтын зардлыг төлдөг. Тэр заал нь өөрөө төрийн өмчийн тийм. Ингээд бүх юм төвтэй холбоотой байгаа байхгүй. Тийм учраас өөрөө төв нэг шийдвэр гаргаад тэрийг бүгднгийн залуучууд нэлээд болгож өгөө гэж. Яг энэтэй адилхан бүх газруудад байж байгаа урлагийн залууд байна. Одоо хэдүүлээ ингээд нэг бүжин клуб байгуулад орох гэхэд зал байхгүй. За нэг одоо залуугаараа лекц төвлөе гэдэг зал байхгүй. За одоо нэг номын клуб байгуулад ингээд унсны номынхаа талаар ярилцъя гэхэд ороо суух зал байхгүй. Тэгэхээр цаана нөгөө төрийн хүчин залууд дахиад чөөжтэй суугаад идэг. Тэгвэл турист болсон хүмүүст нь явдаг. Хэдэн томууд нь дандаа нэг гошин шиг яйдэд явждаг. Тэгээд тэнд тасалбарыг аваад гошин шиг явж идэг. Тэгэхээр чинь нийтийн хүч шүү дээ. Бидний хүч аахгүй. Тэнд яагаад залуучууд очиод бас өөрсдөө хэм хийж болохгүй гэж. Ерөнхий сайд энэ санааг дэмжиж хүүхд залуучдын соёлын төв гээд одоо бассейн арга байгаа шүү дээ. Ирэх үед. Аа тийм. Тэгээд залуучуудад зориулсан төв болгож өөрчилж өгч байгаа. Бодохгүй юм нэг тийм. Тэгээд энэний дараа тэнд байж байгаа гурван том зал байгаа. Тэр гурван том зал нь залуучууд өөрсдийнхөө хүссэн юм хийж болдог юм л болох гэж байна. Яг энэ шиг бусад төрлийн чинь бүхэл урлагийн залууд бүхэл энэ одоо function залуудыг бүгдийнхээ залуучуудад нэгтэй болгож өгье гэж. За дээр нь өнөр залуучуудын ажилч ажлын корпорац байгуулсан. Залуу хүн бол ерөөсөө энэ амьдралдаа насан туршдаа бид нар ажил хийж байгаа юм л аялагч нар. Тэгм учраас энэ аяллуудыг бид нар ганцаараа биш. Найз нөхдтэйгөө тий? Бас шинэ олон гэж залуучуудтай хамт хийхийг хүсэж байна. Залуучууд бол аял хийх гэдэг шийдвэрийг хамгийн зөвхөн хамгийн хурдан гаргаж чаддаг ийм нийгмийн бүлэг байдаг. Тэгм учраас бид нар залуучуудынхаа аял жуулчлалыг бид төвшөнд хөргийе гэдэг ингээд залуучдын аял жуулчлалын кампаз эхэлсэн байж байгаа. Одоо энэ жил ихтэл бид нар өвлжингөө баахан засны баяруудыг хийсэн. Хуучин байгууллагууд өөрсдөө засны баяраа хийгээл нэг дотоод нэг ажлын хэсэг гаргачихвал тэгэл за чи олс тат чи олс ол ингтик гэдэг үгс юм бол одоо тийм биш. Манай аял жуулчлалын корпорац нэг хүндээ тэдэнд хөрөнгө төл а тэгээ бид нар та нарт 10 төрлийн програм санал болгоно. 10 програмаас нэгийг сонгоод тэгээд үйлчлүүл гэдэг тийм юм тавьж байгаа. Нөгөө талаар жишээ нэг дан ихтэй хүмүүс ажилладаг байгууллага байхад нөгөө талд нь дан эмхтэй хүмүүс ажилладаг байгууллага байгаа. Та нар ийм байгууллагатай нийлээд цэсний баяраа хийе гэдэг юмыг бид нар холбож өгч байгаа. Тэгэхээр яах вэ? Хоорондоос нь нөгөө гин хүмүүсдэг. Тийм учраас өөрөөр манай засны баярт ордог байгуулгын тоо өдрөөс өдөрт нэмэгдэж байгаа. Энэ жил зөвхөн ийм өвлийн хугацаанд ихтэл харсан сан 33 байгууллага манай энэ аялал жуулчлалын корпорацаар үйлчлүүлсэн бэл. Дандаа том том компаниуд, одоо нөгөө Монс Зон Синетер гэдэг нэг баахан компани. Дээр нь бид нар гадаад аяллуудыг эхлүүлж байгаа. Хамгийн ойрхон хоёр гүрш Орос, Хятад хоёртойгоо бид нар эхний хэлцээрүүдэд хийчихсэн. Байгальнуурт одоо байгаль Байкал хор хор гэдэг энэ зуны том кемп гарна. Орос Монголын залуучуудын. Дээр нь халах голын 75 жилийн ой болно. Халах гол хүртэл Монгол улсын залуучуудын одоо аялал зохион байгуулагдана. Өөрөөр хэлбэл Алтан булгаас халах гол дорндын халах гол хүртэл
маш их өвөн бүрэлдэхүүнтэй Орос Монголын залуучуудын аялал болно. Тэнд Орос улстай уур тэр аялал та нар өнөөдөр аялжуулалтын корпорацид дамжуулаад оролцож болно. Нөгөө талаар бид тэр Хятад Монголын хооронд маш их олон юунууд байгаа. Аялуудыг бэлдсэн байж байгаа. Одоо эрүүл мэндийн үзэсгэлэн Бээжин хотод болох гэж байгаа эрүүл мэндийн үзэсгэлэн зориулаад манай эрүүл мэндийн залуучдын эрүүл мэндийн хорооныхон нэг 40 төгний бүрэлдэхүүнтэй аялал хийх гэж байна. За дээр нь Испанд дэлхийн хөгжимчдийн одоо их наадамд манай залуу хөгжимчдийг оруулах аялал бас Испан руу хийгдэх гэж байна. Гэх мэтлэгээр бол маш их олон аяллууд ингээд орон орон руу хийгдэхээр бэлтгэж байгаа. Тэм учраас аялал тэгээд маш их олон шинэ олон найз нөхдтэй бол шинэ газар үзээ. Тэм учраас жишээ намайг өөртөө байхад бид нар гадаад явна гэдэг бол за ажилтаа болж байгаа бол тэгээл нэг ЕСР-ийн паспорт аваад тэгээл нэг гадааш шигээ явах юм байна даа гэж ингэж боддог байсан. А одоо үеийн залуучууд таамар бол дийлэнх нь бараг хүүхэд байхдаа зарим нь гадааш шигээ яваад үтцсэн байгаа. А одоо бас оюутан байх хугацаанд интерншип хийж, оюутан байх хугацаанд бас тэгээ зуныхаа амралтын хугацаанд маш их олон чиглэлээр аялд оролцож тайван гадаад явах юм боломж байна. Энэ бүх замуудыг манай энэ аялжуулалтын корпорац нээж өгч байгаа маа. За тэгээ бид нар бас нэг зорилгыг одоо тавья гэж байна. Монгол залуу хүн гэж ямар хүнийг хэлхийн бэ гэдэг энэ бүх зүйлийг бүгдийнхээ хэмжиж болох үз болгоё гэж байна. Хэмжиж болох үз. За чи ийм босролтой байх ёстой, ийм бие бэлтгэртэй байх ёстой, ийм эрүүл мэндтэй байх ёстой, тийм. Гэх мэтлэнгээр бол бүгдийг хэмжиж болъё гэдэг. Энийг бид шинжлэх ухааны академийнхаа одоо эрдэмтэн докторуудтай нийлээд бэлдэж эхэлж байгаа. Тэгээ бидний зүгээр хамгийн энгийн жишээ зориг гэхдээ Монгол залуу хүн гэх юм бол Азад хамгийн биех хүн тийм хамгийн эрүүл чиглэн байя л гэж байгаа юм байна. Жишээ нь ямар ч ингээд Азийн олон залуучууд цуглахад бол донд нь нэг төгсөн нөхөр зогсчихвэл наар ч Монгол байна гэж хэлдэг. Эсвэл нэг хятад залуу анги дотроо байж байгаа хятадын сургуулийн нэг ангийнх нь анги дотроо байж байгаа нэг өндөр том залууг энэ их монголхоо гэж ярьдаг. Ийм л болохыг бид нар хүсэж байна. Өөрөөр хэл ийм боломж нь бол бидэнд байгаа байхгүй. Тэм учраас өөрөөр бидний залуучуудаа спорттой нөхрөл залуучуудаа өргөлж идэвхтэй аялал гэж хэлээд байна. За чөлөөцөг чөлөөцөг гэхээр хийх юмгүй цагийн яаж хийх үүтэй болохгүй гэж хүмүүс ингээд буруутлаас нь тайлбарладаг. А чөлөөцөг гэдэг бол маш их олон төр завгүй амьдралын дундаас юунд би илүү их чөлөө зав цаг гаргаж өөрийнхөө өмнө мэдхгүй байгаа зүйлүүдэд мэдхүү. А өөртөө байгаа ямар сул талуудыг нөхөж давуу тал болохгүй гэдэг энэ бүх зүйлийг шийдэх ёстой ийм л цаг гэж ингэж харж байгаа. Тэгм учраас өөрөөр бол залуучуудынхаа чөлөө цагийн талаарх ойлголтыг бид нар эхлээд шинжлэх ухааны шаардлагатай байна. А дараа нь тэрэнд зориулсан замын зургуудыг бид нар бий болгож өгнө. Ингэснээр дараа бол залуу хүн юундаа чөлөө цагаа гаргах уу? А юундаа илүү одоо тий их цагаа зарцуулах уу гэдэг тэр бүх өөрийнхөө одоо зохион байгуулалт хувийн зохион байгуулалтыг хийх энэ чадвартай болно. Уг нь энэ чадварын тухайн асуудлыг бид нар өнөөдөр ярих ёстой биш. Энэ чадварыг гадаад улсуудад хэзээ хийж өгөхгүй хэрэг өөртөө 1 2 3 дугаар ангид нь бүх юм заагаад өгчдөг. Хөвшилцэн байдаг ийм зүйл. Тэгтэл өнөөдөр манай боловсролын тогтолцоо манай гэр бүлүүд энийг хийж чадахгүй байгаа учраас өнөөдөр бид нар таны төвчний залуучуудад энэ асуудлыг яриа зогсож байгаа маа. За маш их олон клубуд манай залуучдын холбооны дэргэд байгуулагдчихэд дугуйных, сэтгүүлийнх, яруу найгийнх, за өглөөлт бусдаг залуучууд, за дээр нь одоо маш их олон хилний клубуд буюу одоо тухайн улсаа илүүх дэлхийн сонирхдаг, за дээр нь эмэгтэйчүүдийн клуб, за бүжгэлдэг, гоо зүүчнэр гэдэг гээд ингэ. За эмчнэрийн гээд ингэ. Маш их олон клубуд байгуулагдчихэж байна. 3 сарын өдр клубуудын нэгтэй сар гэдэг ингээд зарлчихсан. Үндсэндээ бидний хажигвар бол нэг
дөрөв сарын нэг гэхэд бол залуучдын холбооны дээр гээд нэг 100-аад клуб байгуулагдчих юм байна гэж ингэж харж байгаа. Өөрөөр бидний өнөөдөр ямар нэг нам дэлсэхгүйгээр бид нар өнөөдөр ямар нэг одоо хатуу гүшүүнчлэлтэй байгуулалт дэлсэхгүйгээр зүгээр л бид нар байгаа зүйл сурмаар байгаа зүйл бид нар өөрсдийнхөө чаддаг зүйлүүдээр нэгдээд клуб болоод ингэж ажиллах боломж байна. Тэгм учраас энэ клубын систем бол үнэхээр ач холбогдолтой. Энийг бол бид нар тууштай дэмжнэ гэж ингэж ойлгож байгаа. За залуучуудын танхимдээ бид нар нэгдэх гутаа нэг жижигхэн залтай нэг тал шиг. Тэгээд тэр залгыг бид нар бас энэ бүх клуб юмнуудтай бүгдүүд нь нэгдэх болгоод өчгсөн. Одоо ерөөсөө 7-ны 7 өдөр байнгын завгүй байдаг ийм зал болсон. Тэгээд тэнд хөөчи тэгэр ингэр гэхээс илүү чи ижилээ сайн гэдэг тийм л өөрөлд чи олцоотой байгуул сайн байна гэдэг ганцхан зарчим үйлчилж байгаа. Тэгээд залуу хүмүүс цуурлыг хавар намаа хоёрт Иесус үнтэй зохион байгуулагддаг энэ цуурлыг эхэлчихсэн. Энэ 5 дахь өдөр 4 дахь лекц нь болж байгаа тийм. 4 дахь лекц нь нийслэлийн иргэдийн хурлын даргын нэрийн бичгийн дарга буюу одоо нийслэлийн иргэдийн хурл дотор дээрээсээ 2 дахь хүн нь их залуу хүн байгаа. Одоо дөнгөж 35 өрчих байгаа залуу, Николд гэх залуу дарга ирж өөрчлөлтийн шагнал гэдэг тим сэдвээр одоо залуучд илтгэл тавина. Тэр та нар сонирхож байгаа үйл очоод сууж болно гэж боддог. Аа дээрээс нь бид нар бас ингээд тоох харж байгаа энэ камер тавьсан бичиж байгаа. Энэ ярьж байгаа бүх ярианыг бид нар бүгдэрийн YouTube руу тавьдаг. Магадгүй өнөөдөр энэ дээр чатаагүй найзтай миний тэр яриа их зөв яриа хэлж чиний үзчээрэй гэж хэлэх юм эсвэл тэрнийх буруу яриа хэлж шүү тэр дээр ингээд засчээрэй гэх юм бол тэр бүгдийг тэр YouTube дээр байгаа видеондөө оруулах хэрэгтэй боломж байна. Өөрөөр бид нар бол залуучдын байгууллага нээлттэй, а тэр шиг залуучдын байгууллагын өдөрлөгүүд бол бүх юм нээлттэй байна. Facebook-т нээлттэй, Twitter-т нээлттэй, ярьсан бүх юм бичигдээд YouTube дээр тавигдчихдаг. Зөвхөн бүрэн ингээд доор 80 коммент нь бичигдэж л байдаг. Өөрөөр бид нар бол шинэ цагийн залуучууд. За залуучдын онгоны гадаад харилцаа гэдэг бол маш хөнгөн гадаад харилцаа байдаг. Энэ гадаад харилцааг залуу хүн болгон бас ашиглахын төлөө байх ёстой. Бид нар хятадын одоо залуучдын байгууллагатай очиж гэрээ хийсэн байж байгаа. Энэ гэрээнд дотор бас нэг онцлог юм хятадын тал дээр орсон. Залуучуудын орон сууцыг шийдвэрлэхэд хятадын залуучтай холбоотойгоо хамтарч ажиллана гэдэг ийм залт байх. Өөрөөр нөгөө проблемтэй маань үйлчлэл яваад байна шүү дээ. Энэ солонгосын залуучтай холбоотой бид нар хамтарч ажиллах ажлуудыг бас эхлүүлсэн байж байгаа. За энэ жил боловсролын солилцооны чиглэлээр Туркийн засгийн газрын одоо бүх зарлж байгаа хөтөлбөрүүд дээр Монголын залуучтай холбоо хамтарч орж ингэж ажиллаж байгаа. Одоо яг Туркийн тэтгэлэг зарлжчихсан. Өнөөдөр оюутан байж байгаа яг нөхцөлийн хангаж байгаа залуучууд байх юм бол тэр Туркийн тэтгэлэгт очиж яаралтай материалуудаа өгөх хэрэгтэй. Оросын хэс зарлцсан юм жимээ. За дээр нь солонгосынх төр бид нар бас маш их өрмөц ажилтуудыг хийж байгаа утгагүй та нарт зарлагдана. За энэ жил өнгөрсөн жил бид нар Зүүн Азийн чуулганд анх удаа 22 гуруулаа Еркесадын нэмжлэгтээ очиж оролцсон. Орол Азийн 27 улсын залуучдын байгууллагуудын ийм хурал байдаг. Тэгээ энэ хурал дээр бид нар бас 3 улстай өрсөлдөж Монголд одоо энэ Азийн чуулганы одоо ерөнхий чуулганы зохион байгуулах эрхийг авсан байж байгаа. 14 онд 9 сард энэ Азийн залуучдын ерөнхий чуулган Улаанбаатар хотод болно. Энэ чуулганд одоо энэ сууж байгаа залуучууд та бүхэн магадгүй зарим нь төлөөлөгчөөр зарим нь сайн дурын ажилтан болж оролцох юм боломж байгаа. Тэм учраас манай вебсайтаар байнга орж сонгож байгаа. Тэс хүсэж байгаа. Бид нар өнөөдөр бүх асуудалд оролцож чадчих юмаа. Оролцоогоо нэгтгэж гэмээр биднэрт бол хийж чадахгүй зүйл гэж юусоо байхгүй. Тэм учраас бүгдээрээ сурах чиглэлдээ ирэх юм болгоод эргээд Монгол улсынхаа хөгжил нэгдэж хувь нэмрээ оруулъя гэж дүнэртэ оруулъя баярлалаа.